Байхгүй юу? Би нэг аваад аваа. Би авахгүй, би загас. Яана. Би чинь бас нөгөө янз янзын мэдэхгүй багсаах чи болохоор юу ч хамаагүй идэж мэдээж чаддаг гэсэн. Би энэ захаас бас нэг авах юм олддоггүй. Сам хорхой морхой бас нэг иддэггүй шүү дээ. Энэ нэг грамлах юм шиг байна тий. Энэ арай ингээ цэвэрхэн байгаа байхгүй ингээ ууцтайгаа яг ингээ мөчтэйгөө. Тэгээ ингээ харчаа хамгийн жижигийг авъя. 3 өдөр юм чинь болно шүү дээ. Энэ чинь бас арайчтэй тий. Тэгээд ингээ миний мөнгө угаасаа хүрэхгүй юм байна. Тэгэхээр солиулчих тий. Танд 1 доллар өгөөд 2 доллар авсан ч болно. 1 доллар чинь 22 болж байгаа. Нэгийг л нэмээ солиулчих. Хүрэх юм уу ногоо могоо? Нэг хүмүүсээ 2 доллар сольсон дээр Тэгэхээр чинь яах юм? 2 доллар чи хэд лээ? Тэгэхээр чинь Таиландд бүр Яаж? хэцүүдэх юм шүү. Нэг нь 22. За нэгийг авах. Нэгийг авчээ. Тэгэхээр чинь Таиландд очиод энэ үлдсэн мөнгө чинь хүрэхгүй юм шүү. Тэнд нөгөө аягүй их тийм гахай үхэр байхгүй тий. Тэгээд ийм загас магас далайн юмнууд байна. Тэгэхээр би тийм юм угаасаа идэж чадахгүй. Тэгээ эрүүл мэндийн одсон чи тахианы шөл чинь нөгөө нэг ядаргаа тайлдаг гэдэг үст тий. Дахиад сонгохоор шийдлээ. Хүрэхгүй штэ. Хүүе. Энэ Надад ч одоо 44 байхаар чинь ганц мах аваад дууссан юм биш. За тэгэхээр ахиад нэг 2 доллар авах. солиулъя да. Гэхдээ би эднийхийг бүр нэлээн хямдхан гэж бодсон чинь үгүй юм байна. Би тэгэхээр Таиландд одоо яг яахаа бол мэдэхгүй байна. Юу Би ч гэхдээ зөв юм хийж гэнэ үү гэж. Би ийм юу авлаа л да энэ ийм ингээд тахианы мөч байна. За. Маа 5. За яг нэг нь бонус. Нэг нь Тэгж яагаад авъя. Тэг үгүй. Одоо надаа ингээд 14 байна. Энэ 14-өөр ямар ч нэг тахиа авсан. Өөр юу ч аваагүй. Ногоо авах юм. Тэгээ ногоо аваад тэгэл би бүр гороогоод 3 1 доллар мол гэсэн юу вэ? Бүтэхгүй юм байна. За ийш ногоор оръё. Оо! Энэ хардаа юм бүр ингээ мэлхий ингээ амьд байна. Энийг ав идэхгүй. Арайчтай мэлхий аваад хорхой гэж явах what? Ингээд ингэнгүүтлээ эндээс нэг жижиг сонгон аваад ингээ гурван сармистай 30 30. Хай. Please. Эдэр харцаад ихтэй ийм юу юм бэ те? Sorry. Нэгийг нэмгээд байгаа байхгүй юу? За энэ арай жижиг юм. 6 тий. Ингээд. How much? Oh, thank you. Thank you. Би одоо дөрвөр ингээд нэг лууван сармис хөөрхөн жижигэн сонгонтой болчтой. Эднийхээ чинь нөгөө аймар хямдхан гэж бодоод би чинь бараг 1 доллар моллар гэсэн чинь үнэтэй шүү дээ. Эсвэл энэ жуулчид муулчид харахаараа ингээд нэмээд идэм болов уу? Бараг багаараа шоконд орлоо шүү дээ. Тэгээ ажил бол хий шүү. Тэгээ дуусгаа 9-ийг үлдээч. Тэнгүүтлээ юу яаштай 9 байгаа юм чинь тэгээд нэмэхээр бол гараад дэлгүүр мэлгүүрээс ч болтугай жижиг сажиг. Би бол нэг талх авчий гэж бодоод тах юм. Өндөг нэг ширхэг өндөгтэй. За тэгээ 9 маань хүрэх юм болов. Оролцогч Огигийн хөдөлгөөнд багахан болгоомж, тухгүй байдал анзаарагдаж байна. Гэхдээ энэ бол хэвийн, учир нь улс бүрийн хоол хүнсний соёл өөр. Бидэнд танил биш зүйл тэдэнд өдөр тутмынх нь амьдрал. Шинэ орчинд зөвхөн мөнгө биш,. Дасан зохицох чадвар хэрэгтэй. За ямар ч Огийн маань лууван 3 сармис тахианы мах худалдан авлаа. Мах авах нь үнэхээр зөв сонголт мөн үү? Мах тэжээлтэй хэдий ч үнэтэй. Энэ нь нэг удаагийн хэрэглээ юу эсвэл хэд хоногийн хэрэглээ юу? Үзэгч та бүхэн юу гэж бодож байна? Хагас ил улаан лооль бол миний 3 хоногийн бүтэн хоол болчихож байгаа байхгүй юу? Энэ одоо юу вэ? Damn. Консерв юм шүү. Ногоон сонгино авнаа. How much this one? 17? 5000. Excuse me. Sorry. Can I have half? นี่วะ Ah, yes. Thank you. Оо. Ховчай. Чай надад бэлэглэлээ шүү дээ нэг. Ногоон сонгиныг. Ямар гоё юм бэ? Oh. Yes, it's very good smell. Nice smell. Энэ удаад 21 000 шовон дээр маань багахан хэмжээний дүрмийн өөрчлөлт орсон байгаа. Энэ ямар өөрчлөлт вэ гэхээр эх орондоо биш, гадаадын улсад хийгдэж байгаа учраас үнийг хямдруулах. За дээрэс нь саяны эгч ингээд надад өгж байгаа шиг ингээд ийм бэлэг өгөх боломжтой юм байна. Тэгээд надад ингээд ногоон сонгино өгсөнд маш их баярлж байна би. Одоо өндөг авна. За яа. Энэ юу юм бол? Дүф туфу? Аа. 四啊啊我写四。 Okay. 写四。 Oh, don't worry, don't worry. Сайхан сэтгэлтэй хүмүүс байдаг юм байна. Аймаар найрсаг хүмүүс юм. Аа. Ховжай. Мм. Энэ одоо яг юу гэх юм бэ? Мэдэхгүй. Гоё амттай байна. Is this a fish? No, Tofu? Mm. นี่นี่ Мм. Надад таван ширхэг өндөг хэрэгтэй байна. Та надад хамгийн хямд үнээр өгөөч гэж байгаа юм. Гэж бичсэн. Одоо би энийг уншуулчихна. Ингээд лаос хэлээр. Five. Yeah. Yes, please. Thank you. Аа, за байж байгаарай. 12 мянгаыг хуваах нь 12 мянгаыг 2400-аар гинэ. Тэгэнгүүт 2500-аас 100 кит хямдруулаад өгч юм байна. Okay. За 22 мянга өгчээ. 20 мянга, 2 мянга. Аа. No, it's okay. Five. Yes. Yes. Thank you. Hi. Ховжай. 10 мянга хариулаад авчиж байгаа юм. Одоо солиулсан мөнгнөөс хойш би 44 мянгаас заяа 10 12 14 16 17 мянгатай үлдлээ. Одоо ерөнхийдөө барагцаа бас аваагүй, мэдрэмж бас байхгүй л байна. Гэхдээ ямар ч байсан би заяа 5 өндөг ногоон сонгино хагас ил улаан лооль авчихсан. Ерөнхийдөө ингээд болоо шүү бараг. Бараг. Би 10 хоногт мах идэхгүй байлаа гээд өгчихгүй байх. Одоо ерөөсөө 5000-ад багтаая. Энэ ногоог хийсэн байгаа. Гялгар уутыг юу гэх вэ? Юу гэх вэ? Энэ хэрэгтэй байна гэд. Chat GPT-гээс асуучих чинь. За, тэгэнгүүт ингэж байгаа юм. Лаост их хэрэглэдэг жижиг гялгар уутанд савласан хоолны уутаа, энийг ерөнхийдөө гялгар уут хоол хийхэд зориулсан тон сай хаан ингэж хэлж болно гэнэ. Хо тон ян дай бор хотон сай хаан. Like this plastic bag you have, how much? Plastic bag. Yes. Oh. How much this? 25. Ah, how many? How many plastic bags inside the bag? I need only four. Oh. Only four. Four piece. Yes, only four. We sell all. You sell only this? Yeah. Okay, thank you. Oh, thank you so much. ສະບາຍດີ ຂອບໃຈ. А, энд байна арай. ສະບາຍດີ. Ah, yes. How much this one? Okay. ຂອບໃຈ. Sorry, can I have only four? สี่อัน Only four. อันดีกว่า Four. Yes. But 1 minute, please. Oh, no. ได้สี่ถุง No, only four. One, two, three, four. Yes. Can I? How much this one? รอเบาให้ Oh, ຂອບໃຈ. Thank you so much. Йоо, ямар сайхан сэтгэлтэй хүмүүс вэ? Энэ эгч надад сонгино бэлэглэсэн, энэ бүсгүй надад уут бэлэглэсэн. Лаос хүмүүс үнэхээр сайхан сэтгэлтэй хүмүүс. Thank you so much. ຂອບໃຈ. За, ингээд болчихж байгаа байхгүй юу? Надад амыг нь боох юу байгаа? Надад биш үү? Амыг нь боох юу байгаа? Юу гэдэг лээ? Эрзэн. Эрзэн байгаа. Тэнгүүт энэ эрзэнээрээ тий, үсээ одоо энэ үсээ шүлтцэн бас би ч байнга эрзэн хэрэглэдэг учраас амыг нь боох эрзэн бол байгаа. Тэгэхээр одоо ингээ болоо. 4300 төгрөгөөр 3 хоногийн хүнсээ авлаа. Гаръя. Харин оролцогч Барсаа шинэ орчинд яг л эндхийн хүн шиг өөртөө итгэлтэй хурдтай шийдвэр гаргаж нягт нямпай сонголт хийж байна. Өндөг помидор зүгээр нэг аваад өнгөрсөнгүй харж шалгаж харьцуулж хамгийн боломжийн шинэхэнийг нь сонгож чадлаа. Худалдагчтай найрсаг харилцаж инээмсэглэл нэмэгдэл богиноос ногоон сонгино бас болоогүй гурван жижиг уут үнэгүй авчихлаа шүү.